Яасан бэ хараа? Аа? Цаашаа зайлаа. Аа? Би эмо байна. Яасан? Чи бод доо. Африкт ингээл хөөрхий хар хүүхдүүд ингээл өлсөөл зангаал заяа. Дэлхийн тивүүд хоорондоо байлдаал Монгол гэсэндээ нүүрсний хулгай мулгай гэл аймар олон хүмүүс өлсөөл таараал байгаа байхгүй. Би зүгээр тэд нарыг бодож эм болж. Тэг яах вэ? Тэд чинь тэгэл бид хоёроос болж тэгсэн юм шүү дээ. Тэгэл хоёулаа аз жаргалтай байх болно шүү дээ. Чи ямар амь байна вэ? Аа? Э? Чи ямар амь? Яг хоёулангаас шалтгаалаагүй нь үнэн л дээ. Гэхдээ хоёулаа шалтгаалаад гоё хүмүүст тусалчих л доо. Тэгв. Яаж туслах вэ? Туслах юм яг. Яг чадах үс юм байвал тий. Хоёул ингэ. Зайсанд 3 өрөө байр авч өгөөд лаанд 300 бэлэглээ. Юу яриад байгаа юм бэ? Хоёулаа хаана амьдарч байгаа лээ? Халаасны өрөөнд амьдарч байгаа шүү дээ. Машин байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Хажуу айлд амьдарч ич одоо юу. Тэгвэл ингэ хоёулаа ядаж нэг хүн 100 мянган төгрөг өгье баярлалаа. Юу яриад байгаа юм бэ чи? Одоо чи тэр хөргөгчийн ухтаа мах байхгүй шүү дээ. Хөргөч байхгүй. Хөргөч байхгүй шүү дээ. Одоо нүүл болцоо яг цонхон дээр яг түлдвэл ийм би чи одоо юу яриад байгаа юм бэ? Чамд харин тэгэд хэд байгаа юм бэ? Харин нүү? Харин юм байгаа л та. Тийм үү? Хэд? 200. 200 мянга. 200 төгрөг. Яах юм? Одоо 200 гарч ойлоо тийш явхад зузаахан нуглаад автобусны хахад хоёр хүүхэд тэгтгэж шүү дээ. Тэгэл аргалан да. Буцахдаа тэгээ алхах юм байна л даа. Буцахдаа харин бас хүнээс мөнгө асууна. За. Надад нэг гоё сэндвэрлээрэй. Ямар? Хоёул хүн тусалж болох юм байна. Яаж? Дагаад яв, дагаад яв. 15,200 болж байна. JS application байгаа юу? Байхгүй. Ажаа юм асуух гэсэн ажаа. Ачаа шиг. Та нөгөө тооцоо хийх юм уу те? Тий. Хэд болсон юм? 15,200. Аа, тэгэхээр болох юм байна. Ажаа та нөгөө пассаар хийчих үү тооцоо? Би харин яарад байгаа байхгүй. Үгүй. Пасс нөгөө хурдан байхгүй та пассаар хийчих үү? Би харин яарад байна картаар. Пассаар хийчих үү би код чи мэднэ шүү. Яаж байгаа? Аваад ир яагаад байгаа? Пассаар хийчих. Чадахгүй. Ямар хүчтэй авгаа вэ? Ямар тэнэг гар вэ? Надтай үзэх гээд байгаа юм байна л да. Өөрөө Эрдэнэтийн эвсэлгүй, эргүү, эсэргүү гэж сонсоогүй юу? Сонсоогүй, чи нефтийн номингийн нооног сонсоогүй юу? Сонссон юм байна. Тийм. Чи тэр юм уу? Тийм. Нэг юм гуйчихъя. За. Надад яг үндэ мөнгө алга. За. Тийм жэс чи нөгөө нэг юм төлөөд бэлэгтэй гэдэг паста юм хамтарсан үйл ажиллагаа явуулдаг байхгүй юу? Тооцоо хийгээд ингээд халуун юм авдیں уух юм. За. Тэр бид нар халуун юм чинь сайн юм болоод хүнд өгөх гээд байгаа юм. За. Өөрөө авах гаагүй байна. За. Паста төлөөд өгч. Тэгэл хэлээч та ачаа мачиж гэж. Ачаа гэж. Болцсон уу? Болчлоо. Баярлалаа. За зүгээр. За амжилт. За бай. Бай бай. За нэг халуухан минь авъя. За баярлалаа. Хүш. Хонгол мөч одоо хаач тээ. Чи аймар хүнтэй уулзах хайраа чи нефтийн номингийн ноно гэдэг чи аймар шүү дээ. Чи одоо айгаад байгаа юм уу? Яагаад байгаа? Аймар юм том гартай хүн байдаг байхгүй юу? Гар нь чарна том багш байсан шүү. Тас буцаад байгаарай. Энэ дээр байгаа линк дээр дараад Pass application татаад GS25-аас 5000 төгрөгөөс дээш худалдан авалт бүрдээ үнэгүй уухан бэлгэнд аваарай. Ийм хэцүү нөхцөлд манайхаа нэгэндээ тустай дэмтэй байцгаая.